Эрдэнэ телевизийн шинэхэн нэвтрүүлгийг шимтэн үзэн суугаа нийт үзэгч та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэхийн алдамд дэлхийн аавуудын өдрийн мэндийг айл гэрийнхээ ноён нуруу болсон хандгар түшигтэй сайхан аавуудаа баярын мэндийг хүргье. Энэ жил дэлхийн аавуудын өдөр зориулж Хөтөл хотынхоо олон иргэдийг ажлын байраар хангадаг үндэсний их бүтээн байгуулагч Монгол улсын цементийн дотоодын хэрэгцээг тэргүүлэх зэрэгтэй хангадаг Хөтлийн цемент шохоо үйлдвэрийн олон сайхан хөдөлмөрч аавуудаас нэгэн аавыг онцлон үе дамжсан баялаг бүтээгч аав нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байна. Үе дамжсан баялаг бүтээгч аав нэвтрүүлгийн манд Баатар цемент шохоо үйлдвэрийн савлах цехийн инженер Лавгагийн ган пүрэн хэмээх залуу юм. Тэрээр өвөө аавынхаа үүслийг үргэлжлүүлж Хөтөл хотынхоо үйлдвэрт ажиллаж яваа чадварлаг залуу болгосон хүчин төдийгүй дөрвөн сайхан хүүхдийнхээ бахархалт сайн аав. Хайртай гэргийнхээ халамжид хань учраас ийхүү нэвтрүүлгийнхаа зочноор урьж оролцууллаа. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Жил болгоны 8 сарын 8-нд аавуудын баярын өдөр тохиодог юм байна. Тэгээд үйлдвэрийнхаа цемент үйлдвэрийнхаа нийт аавуудаа бүгдэнд нь баярын мэнд хүргье. Наваг Лавгагийн ган пүрэн гэдэг би 1985 онд төрсөн манайх их түүхтэй л дээ. Манай өвөө маань бас уулын үйлдвэрт бас анх уулын сахиул хийдэг байлаа. Үргэлжлүүлээд аав минь шарын голоос 1985 онд илгээлтээр наашаа Хөтөл хотод ирсэн. Ирээд Белазын сурагч багшаараа автомашин механизмын баазад ажилд оржлоо. Тэгээд аавынхаа үргэлжлэл болоод аав минь 35 жил ажиллаад аав минь төтрөдөө гарсан. Тэгээд аавынхаа үргэлжлэл болоод би одоо энд үргэлжлүүлээд ажиллаж байна. Ингээ 3 үеэр ажиллаж байгаа. Тэгээд энэ үйлдвэртэй бас хашгүй холбоотой. Манай ган пүрэн маань аав нь автомашин механизмын баазад одоо автын цахилгаачлаар олон жил одоо үр бүтээлтэй ажиллаж байсан юм хүн байгаа. Манай ган пүрэн маань шинжлэх ухааны технологийн их сургуулийг төгсөж ирээд одоо цементийн хуран аргын үйлдвэр, цементийн үйлдвэр одоо бол сүүлийн 3 жил гарan одоо савлах цехийн инженерээр ажиллаж байгаа. За ер нь бол хүн удирдах ажиллана гэдэг бол нэг зорилго чиглүүлж ажиллана гэдэг бол тийм амаргүй. Манай ган пүрэн маань бол одоо энэ ажлыг өөрийн одоо идэвх зүтгэлээр өөрийн нэг тийм залуу хүний эрч хүч одоо эрч хүчээр одоо энэ ажлыг өөрөө сайн зохион байгуулж ажиллуулж чадж байгаа гэж боддог юм аа би. За ингээд та бүхэндээ аавуудын баярын мэндчилгээ дэвшүүлье. Нийт одоо Хөтлийн цемент шохоо компанийн аавууд болон Хөтлийнхоо сайханчуудынхаа аавуудад бүгдээнд нь аавуудын баярын мэнд хүргье. За энэ аавуудын баярыг тохиолдуулаад манай Эрдэнэ телевизийн хамт олон бас нэвтрүүлэг бэлтгэж байгаа. За үүнд одоо манай Хөтлийн цемент шохоо компанийн термийн савлах хэсгийн хариуцсан инженер Лавгагийн ган пүрэн маань оролцож байгаа. Манайд одоо ган пүрэн шиг ийм олон аавууд маш олон байж байгаа. За ган пүрэн маань бол одоо бас урлагийн авьяастай, за спортын авьяастай, дээрээс нь бас залуу одоо мастерын чулуун сэр үйлдвэрт байхад нь би 2 мастераар сольж цехтэй одоо авах дэмжиж байгаа дарагтаа тохиролцож 2 мастер өгч ган пүрэн мастераа цехтэй авч байлаа. Тэгээд би савлах хэсгийг бол одоо ган пүрээр хариуцуулаад явхад бол ямар ч асуудалгүй одоо энэ савлах хэсгийг удирдаад, бусдыгаа манлайлаад, хошуучлаад бүх арга хэмжээнд дээр идэвхжүүлэн оролцоод явдаг ийм сайхан залуу аав байгаамаа. Телевиз үзэж байгаа нийт үзэгчдтэй цагаан сумынхаа нийт одоо айл гэрийн түшиг тулгуурласан аавуудтай аавуудын баярын мэндийг бол хүргэе. Та бүгд маань бол одоо энэ өрх гэр улс орныхаа түшиг тулгуурн онцод явж байгаа одоо хамгийн хүн төчөр одоо юу гэдгийг бүх юмд л оролцож явдаг. Одоо нэргүй баатрууд байдаг. Тэр утгаараа бол та бүхэдтэй бол бүгдд нь халуун мэдлэгээ дэвшүүлж баяр хүргье. Тэгээд энэ аавуудын баярын үйл ажиллагаанд манай Хөтлийн цемент шохоо компаниас ган пүрэн маань оролцож байгаа юм байна. Ган пүрэн маань бол одоо яг энэ Хөтлийн цемент шохоо компани дотроо хамгийн одоо залуу хэсгийн дарга байж байгаа. За хуран аргын үйлдвэрт барихаас ахуулаад одоо энэ барилгын ажил, угсралт, монтаж, туршилт, тохируулга за энэ үйлдвэрийг ажиллах хугацаанд
анхнаас нь явж явсан залуучуудын нэг мөр зэрэгцэж. Тэр утгаараа бол манай гам хөрөг маань бол хамгийн одоо цаашдаа энэ үйлдвэрийн бас авч явах залуучуудын маань одоо түүчэн болсон залуучуудын нэг гэж ойлгож бас итгэж найдаж явдаг. Аавуудын баярын зэрэг яа. Тэгээд энэ нэвтрүүлгээр манай хөтлийн зэвж хөвдөрөөс нэр бодлого манай инженер багт оролцож байгаа маш баяртай байгаа. Гамбургт одоо хүүхд байгаас нь гамбургийг таньж мэднэ. 10 жил нэг сургуульд дээд доод үеийнхээ сурч ирсэн. Хүүхд байхыг хөдөлгөөнтэй нийтж олон нийт өдөртөн зохион болгох чадвартай сайн. Сайхан буурал аавынхаа ажил мэргэжлийн халааг авч сайн муу ялгалгүй хөдөлмөрлөж чадсан болохоор ажил хөдөлмөрийн амтыг мэдэрч амжилттай ажиллаж яваа хүү юм. Хүнд хүчээр цаг наргүй гэж тэр ажлыг голоогүй. Хизүүч байсан хамт олноороо даван туулж чаддаг цемент үйлдвэрлэлийн эцсийн дамжлага буюу савлаж ууталж хэрэглэгчдэд хүргэх боломжийг олгодог савлах цехийн шаргуу дайчин залуучууд бол гам пүрвийн багийнхан юм. Гам пүрв ачид аав элбэрэлт ээжийнхээ захиасаар өөртөө маш их хариуцлага хүлээж ажилдаг. Тиймдээч ажил нь амжилттай урагшилж яваа бахархан залуу юм. Би өөрөө барилгын инженер мэргэжилтэй шинжлэх ухааны технологи сургуулийн барилгын инженер мэргэжилтэд дүүргэсэн байгаа. Тэгээд 2011 онд үйлдвэрт анх ажилд орж илээ. Аавынхаа ажлыг үргэлжлүүлээд засвар нэгтэн зэрэг засварчингаар ороод удаачгүй хувийн аргын үйлдвэрийн төслийн барилгын ажил эхлээд энэ тэнд тушаал аваад ажилласан. Тэгээд үйлдвэр утгагүй ашиглалтанд ороод би тэнд LG мастер, LG ахлах мастер хийдэг байлаа. Тэгээ удаачгүй бас тэр цемент үйлдвэрлэх цехтэй бас мастер хийж жагаад савлах хэсгээр ирээд одоо 3 дахь жилдээ үзэж явж байна. Маа цехийн онцлог болохоор одоо манай цемент үйлдвэрлэлээ тэрийг шатаагаад гэлэнгэр болгоо үйлдвэрлэл хамгийн эцсийн бүтээгдэхүүн сав баглаа бодолтой ачиж хэрэглэгчтэй яг хүргэдэг байгаа. Тийм учраас манай эцсийн цэглэл маш нэр хүндийн асуудал бид нар маш их ирдэг. Ийм учраас бид нар аягүй их зарчимтай ажилладаг. Залуун завгүй байх гэдэг хэрэгтэй гэдгээр аль болох түргэн шуурхаа маш өндөр зохион байгуулалттайгаар хэрэгслийнхаа гомд самналгуур ажиллахыг маш их хүч зорж ажилладаг байгаа. Манайх бол дунджаараа өдөртөө болохоор 3000 тонн шахуу цемент борлуулж байгаа. Энэ болохоор задгаа богоно болохоор 25, савта богоно болохоор өдөр дунджаараа 10 богоно. Тэгээ машин цемент бааз гэдэг цогцолцоогүй ажилтаа явж байгаа. Манай хамт олонны болохоор за нэг 180% болохоор дандаа залуучууд байдаг. Дандаа залуучуудаар бүрдсэн баг. Манай орон тооны бүтц болохоор одоо 2 инженер техник ажилтан, 2 засварчин, 2 захилгаанчин, тэгээд нэг өгөөжлөгч 13 технологи ажилтсан гэсэн нийт 21 хүний бүрэлдэхүүнд ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар бид нар ер нь жилийн илт яг оргил үеийнхээ ачааллуудыг бүгдийг даваад ерөнхийдөө жигдэрээд гоё явж байна. Төлөвлөгөө осоор ачтуудаа бүгдийн төлөвлөгөө нормуудаа бүгдийг биелүүлээд явж байгаа. Одоо энэ болохоор манай яг савлах хэсгийн маань одоо цемент савлагдаад дамжлагаар явагдаад креатив богонд одоо ажиглаж байгаа байдал. Өнөөдөр креатив богоны ачтууд ороод ирсэн байгаа. Гадаас машинууд ороод ирсэн байна. Тэгээ үндсэндээ бол зогсоол цагилтгүй дамжлага зогсохгүйгээр байнгын үйл ажиллагаа ажил маань өрнөдөг байгаа. Яг үндсэндээ одоо маань одоо яг энд ажиллаж байгаа хүмүүс болохоор 11 хүн ажиллаж байгаа технологи ажилчид маань дандаа ачигч нар байгаа, савлагч нар байгаа, 2 савлагч байгаа, ээлжлэр ингээд ажилладаг байгаа. Үйлдвэр үндсэн бүтцнөр амарх ер нь ойлгомжтой. Сэлосноос наашаа цементэ татаж авчираад савлах машиныгаа бункерт хойрлаад хойрдондоос савлагчаараа савуудаа савлагдаад дамжлагаараа явагдаад үндсэндээ ачиг машинаараа креатив богонд ачигдаг байгаа. Үндсэндээ бол айгүй тодорхой процесстэй явагддаг. Манай ажилчин болохоор одоо өглөө 8-аас гараад тухайн өдрийнхөө ажил борлуулалтаа бүх төлөвлөгөөгөө биелүүлж хэдэн цаг чамааг бууж болно. Тэрийг болохоор бид манай ар гэрхэн ажилчдын маань ар гэрүүд нь ингээд даагаад ихтгэл үлээгээд бид нэгээд ажиллаад ингээд даалтанд баярлж явдаг шүү гэж хэлмээр байна. Дандаа залуучууд байдаг болохоор ажил бол урагштай 100% ажилт байгаа. Тэгээ ажиллагаа хамт олондоо бүгдэнд нь баярлж явдаг хэлээ. Манайхан бүгд залуучууд болохоор урам зоригтой сайхан ажилт юм аа. Тэгээд сайхан байгаа. Үйлдвэрээр маш их бахархдаг. Манай үйлдвэр залуучууд, улам залуучууд дандаа бидрүүийн залуучууд өргөжлүүлээд аав нарынхаа араас нөгөө залгам шалгаа болоод ажиллаж байгаад маш их бахархалтай байдаг. Үйлдвэрээр маш их бахархдаг, омогшдог сайхан байдаг.
За тэгээд энэ олон залуучуудаас ингээд төлөөлөөд аавуудын баяртайг нэвтрүүлэгт оролцож байгаа маш их баяртай байна. Ингээд оролцуулсан та бүхэнд маш их баярлалаа. Гам пүрүү ажил ихтэйч хайртай гэр бүлдээ цаг заваа гаргаж бүхэл зүйлийг зохицуулж чаддаг үлгэр жишээ аав юм. Тиймдээч манай нэвтрүүлгийн зочноор тодорсон баг. Залуу хосууд маань нэг нэгэндээ үнж итгэл дүүрэн байхад амьдрал аяндаа сайхан байдаг да хэмээн ярих. Энэ залуу 10 наснаас 8 сартаа 4 сайхан хүүхдийн аав. Ажлын нөхцөл байдал хүнд хэцүүч бүх боломжоо ашиглаад гэр бүлдээ цаг заваа зарцуулж байн хүүхдүүдийнхээ амьдрах сурах боломж нөхцөлийг бүрдүүлж ажиллахыг хичээж тэмүүлж яваа үлгэр жишээ сайн аав байхыг хүсэж тэмүүлдэг гам пүрүү хэмээх залуугийн гэр бүлийнхэн тухай яриаг үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ. За ингээд ажлаа сайхан тараад ирчлээ. Гэр дээрээ нэг алуу удаад тачаад. Манай гэр бүлийн нэг болохоор Ганбаатарын ганц цэцэг гэдэг. Битээр чинь манай хүн 1-р курстэй дөнгөж ороод би чинь 3-р курстэй байсан. Хоёулаа шинжилгээний технологийн сургууль сурдаг үстэй. Дотор байранд цуг байсан чинь. Тэгэл битээр танилцаа тэгэл одоо баг танилцал үерхэл баг 12 дахь жилдээ болж байна уу? 13 дахь жил үү? 13 дахь жилдээ ингээл цуг ханилаад явж байна да. 4 сайхан зулдахтай болчиход. Тэгэд ер нь ажлаа тараад гоё ядраал ороод ирэхэд үүдээс хүүхдүүдгүй гүйцгээгээл тэгэл хамаг стресс ярьдаад хамаг юм ардаа үлдэгээл гэртээ сайхан аав байгаал байх туртаа да. За манай жижиг охиныг амин жаргал гэдэг одоо 8 сар хүрнэ 11-нд өө дараагийнх нь ариун жаргал гэдэг. Одоо 4 настай энэ жил нэг цэцэрлэгдээ дараа жилээс сургуульд орно. Дараагийн охины манай аз жаргал гэдэг. Одоо 2 дугаар, одоо 3 дугаар ингээд орох юм. Нөгөө Жон сурж байгаа. За хамгийн том нь болохоор 50 бат гэдэг. Миний хүү байгаа одоо 6 дугаар ингээд орох юм. Сар 5 дугаар ингээд төгссөн, онц төгссөн. Ийм сайхан 4 зулдахтай байна да. За манайх ч бас яг адилхан би ч айл манайх бас дөрүүлээ. Ам бол зургуулаа гэж явна. Тэгээд би ч айлын дээрээ нэг их ахта, нэг ихчтэй, доороо нэг эмэгтэй дүүтэй ингээд 2 ихтэй, 2 эмэгтэй. Бас 4 ам бол гоё штэ ер нь. Бүгд баяр ёслоор бөөнө бужигнан сайхан хөвгчлөлтөөтэй байна. Гэр бүлийн аз жаргал чинь болохоор одоо бүгд л гоё нэмсгэлтэй, гэртээ гоё уур амьсгалтай. Тэгэл өвчин зовлонгүй сайхан элэг бүтэн ээж аав нь эрүүл нэг. Тэгэл энэ чинь сайхан гэр бүлийн аз жаргал шүү дээ. Хүүхдүүд гоё өөдрөг сайхан сэтгэлтэй тэгэл зөв орчин зөв өмөдсөн байх юм бол хүүхдүүд чинь цаашаа уурсан ингээ явчихна. Би ч өөрөө зөв орчин зөв өмөдсөн болохоор тэгэл яг адилхан хүүхдүүдтэй айгүй зөв өсөхтэй айгүй дуртай. Зөв өсөхийг арих зорддог. Тэгэл энэ хүүхдүүд сайн болноо гэж итгэдэг байгаа. За бүх зүйлийг зохицуулнаа. Ажил гайгүй байх юм бол яваа эрт орой 6-даа буучин. Тэгэх юм бол орж хоолоо идчихэл эхнэр хүүхдээ аваад хүүхдүүд багыгаа салхилуулаад эхнэрийнхээ гарыг амраагаал явчихна. Ажил ихтэй үед болохоор манай эхнэр рүү ууцтаад хэлчин. Тэгээ эхнэр тэгэл бүгдийн зохицуулаад араа би бол найдтай 100% гэж боддоо штэ. Манай хүн тэгээ дажгүй. Яа ажил бол ачаалтаа бид нар 100 бол илүү сайн ачаалттай. Яг бол ганц барилгын салбарт дандаа л 100 яг эд өрөндөг ажил болохоор болж илдэг бол 100 шахаал төлөвлөгөө норма бүгдийг биелүүлэл явна. Ажилд бол оройтх өглөө 8-аас гасмал маргааш өглөө 8-ч буух үед байгаа. Орой цагтаа 6 цагтаа буух ч үед байгаа. Тэгээ аль алийн зохицуулаад явна. Хамгийн гол нь ажилласаа ирчээд үлдсэн цагаа гэр бүлтэйгээ гой өнгөрөх хэл боддог. Амралтын өдрөдөр гоё зугаалнаа ийшээ тийшээ гол салхинд гарна. Хүүхдүүдэд бүгдийг авч гараад гол дээр сайхан өнжиж байгаа л тэгэл хүрээд өгдөн шүү дээ. Гэр бүлийн үнц нь бол миний л бодлоо. Гоё ариун нандин тэгээд гоё итгэл тэгээд гоё хамтрагч гоё сайхан амьдралын хамтрагч тэгээд гэр бүл ер нь л гоё гэрэл гэгээтэл байвал гоё штэ ер нь гэр бүл чинь гэр бүлийн үнц нь гэдэг бол маш чухал. Хүн чинь цаашаа өсөж дивжин хүүхдүүдэд өсгөн том болгоно сургана. Тэгэхээр юм бол үнцэнтэй маш үнцэнтэй гэж боддоо штэ. Гэр бүл үнцнийг бол хамгийн чухал нь бол гэр бүл. Би тийм шүү. Тийм штэ миний ах.
дөрөв хүүхэдтэй олон хүүхэдтэй болж яах юм бэ гэдэг нь миний бодол ондоо л байдаг шүү дээ. Хүмүүс олоолаа байлгах их гоё байдаг. Сайхан өнөрөгдөн. Тэгээд хүүхдүүд болохоор зарим залуучууд болохоор хүүхдүүд олон хүүхдтэйстэй хэцүү. Ингээл төгшөө бол юм байдаг л өөний өөрхөн бодлоо. Гэхдээ надад бол гоё санагддаг. Энэ бол асуудал биш. Жижигхэн хүүхд яах вэ? Өөртөө юмнуудад дагуулад ирдэг. Тийм учраас гоё байдаг шүү дээ. Над лав нөх амар хүндрэлтэй санагддаг. Харин сайхан байдаг. Аз жаргалтай. За тэгээд хамт олондоо ийм сайхан нэвтрүүлэхт орсонд маш их баярлж байна. Тэгээд улам сайхан хичээгээд сайн байдгаа улам сайн харуулнаа гэж бодож байна. Тэгээд ингээд гам бүртээ цаашдынх нь амьдралд нь эрүүлийн аз жаргал энэ оргоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэрээё. За гам бүртээ болон түүний гэр бүл өөр хүүхдэд нь бас гэр бүлд нь аз жаргал сайн сайхныг хүсье. Тэгээд энэ нэвтрүүлэгт оролцож байгаа одоо төлөөлөл болж оролцож байгаа гэж ойлгож байна. Бүгдэнд нь одоо бас үйлдвэрийнхаа нийт залуучууд шинээр аав болж байгаа гэж байгаа. Одоо энэ үйлдвэрт одоо олон жилийн наслж байгаа өвөө болж байгаа аав нартаа бас одоо бас дахин баярын мэнд хүргье. Тэгээ одоо энийг далимдуулаад хэлэх юм бол манай хор арга үйлдвэр маань одоо дундаж наслт гэх юм бол 28 настай байдаг. Нийт 192 ажилтан байдаг. Тэгэхээр хамгийн залуу болсон хүчнүүд энэ бэлтгэж гадаг. Бас залуу ажилчид маань байдаг. Тэр ч утгаараа манай одоо жишээ нь 19 онд одоо манай цехээс 14 шинээр аав болсон осод байж байгаа. Тэд нартай бас гэр бүлд нь бас жаргал сайн сайхныг бас хүсээ өрөөё. Манай хөтөл чинь ер нь дандаа одоо ер нь хараад хад дандаа залуучтай. Ер нь залуучтай бот гэж хүмүүс бүгд ярьдаг. Угаасаа л тийм дандаа л бид нар үеийнхэн гэх дандаа 3-4 хүүхэдтэй болцооцсон. Тэгэл бүгд амьдралаа энд тохинулсан. Тэгэл ер нь харж байгаа дандаа л жоо хүүхэдтэй залуучууд орн байдаг. Тэгэл гой өнгөлөг хотчтэй. Тэгэл ер нь бусдаа хэлэхэд энэ залуучуудаа ханд хэлэхэд жоохон ухамсартай гой цэвэрч. Тэгээ хүүхдүүд нь мэдээж гадаа тоглолт юм чинь тэгээд болж игвэл ер нь хогийн саундаа хийцгээгээд ийм сайхан цэвэр хотыг бүгдрээ ийм сайхан өнгөлөг байгаа юм чинь бүгдөө л гоё өнгөлөг байцгаа гэж хэлээл уриалмаар байна. Тэгээд залуучууд дандаа хогийн энэ шийдвэрт энд тэнд хайж ивэ. Болж бол хүүхдүүдтэй ч гэсэн багаас нь загаас сурахчих. Хогийн дал хайж гэж тэгж хэлмээр байна да. Амьдралын сайхан залуучуудтай хандаа гэхэд ер нь амьдралын сайхан ноён нуруутай бай. Тэгээд сайхан ухаантай гэр бүлдээ бүх цагаа зарцуулдаг. Ажлаа хийгээд гэж уриалмаар байна. Тэгээд ер хүн чинь ер нь гэр бүлдээ цагаа зөв зарцуулаад амьдралаа зөв авч яваад жолоодоод сайн хань байх хэрэгтэй. Үр хүүхдүүдтэй сайн байх хэрэгтэй гэж уриалж байна да. Тэгээд залуучуудаа манай хөтлийн залуучууд ер нь гоё сэрэг гоё штэ. Тийм гэж боддог би. Тэгээд бүгдэнд нь сайхан аавуудын баярын мэнд хүргье. Тийм ээ. Өнөөдөр аавуудын баярын өдөр. Аавуудаараа бахархах өдөр. Аавуудаараа омогших өдөр. Аав хүн бол амьдралын өмнө сөхрөөгүй ноён өргөл. Аав хүн бол үрийнхээ төлөө амиач өгөхөөс буцахгүй баатарлаг үйлсэн билээ. Тийм ээ. Зүгээр л хүн бүхний өмг түшиг хамгийн шилдэг баатар нь аав шүү дээ. Миний бодлоор болохоор хариуцлага, нэгт хариуцлага, хоёрд сургамжт байх хэрэгтэй. Тэгээд бас хүүхдүүдэд үлгэр дуурайл байх хэрэгтэй, шудраг байх хэрэгтэй, юмныг учрыг хүүхдүүдэд тайлж өгдөг байх хэрэгтэй, эхнэрийн сайн хань байх хэрэгтэй, эхнэрдээ халамжтай, гэр бүлдээ цагаа маш зөв зарцуулдаг, ажлаа гадуур цагаа бас ажлаа тараад ар гэрдээ ажлынхаа цагийг зарцуулахдаа маш зөв шудраг зарцуулж байх хэрэгтэй гэж боддог. Аав хүн бол тийм л байх хэрэгтэй, ноён нуруутай гэж боддоо штэ. Миний хувьд бол аав хүнийг бол амьдралын ноён нуруу гэж ярьдаг. Хань ижил үр хүүхдийнхаа одоо төшиг тулгуур
халамж хайр үлгэр дуурайлал нь болсон ийм хүн байх ёстой гэж боддог. Аав хүмүүсээс том их мундаг том хайрхаа уул гэж боддоо шүү дээ. Нөлөөтэй. Үзэгч та бүхэндээ баярлалаа. Дэлхийн аавуудын өдөр зориулсан хөлийн цээмшихаа өдрөөс бэлтгэсэн үе дамжсан баялаг бүтээгч аав нэвтрүүлгийн маань Баатар залуухан хөдөлмөрч лагвагийн ган хүрүү хэмээх энэхүү залуу маань үеийн залуустаа үлгэр жишээ ажиллаж амьдарч яваа ийм л мундаг залуу юм. Хамт олонныхоо дунд нэр хүндтэй хайртай гэр бүлийнхэндээ үнэнч ажил амьдралаа зохицуулж ажиллаж амьдарч яваа. Сайн аав, сайн хан, сайн ажилтан байж чадажгүй ган бүрвтэй цаашдынхан ажил хөдөлмөрт нь өрнөө их амжилт, ахуй амьдралд нь энэ хорвоогийн гэгэн сайхан бүсэн өрөөж нэвтрүүлгээж аргаая. Энэ удаагийн бэлтгэсэн нэвтрүүлгээрээ залуучууд бид бүхэн цаг наргүй ажилтны хэрэг хайртай хүмүүсээ хүндэлж, хайрлаж, хэрхэн ажил амьдралаа зохицуулж, ажиллаж болох тухай жирийн нэгэн аавын амьдралаас харуулахыг хүслээ. Ингээд үе дамжсан баялаг бүтээгч аав нэвтрүүлгээ өндөрлүүлье. Магадгүй бидний нэвтрүүлгийг үзэн суугаа эрхэм та хайртай аав, хайртай ханигаа баярлуулж амжаагүй байгаа бол яг одоо гараад баярлуулаарай. Заавал том зүйлээр биш шүү дээ. Чин сэтгэлийнхээ нандин үгийг хэлж хайртай шүү хэмээн хазар дээр үнсээрэй. Энэ хамгийн том сайхан бэлэг байх болно. Ингээд нэвтрүүлгийн төгсгөлд сэнхэр дэлгэцээ үзэн суугаа хан хорвоогийн хатан зөрөгт хангар сайхан аавуудаа дэлхийн аавуудын баярын мэндийг өргөн нэвшүүлье.